кофе цай нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн маань зочдоор медлакс компани гүйцэтгэх захирал юунгийн медлакс компани гадаад харилцааны менежер Дэвид Чой, арьс гооцлын эхэмч ангаах ухааны доктор Алтан Зул, орчуулагч Төвшин нар урагдсан ирсэн байна. Та дөрөвдөө өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Сайн байна. Хамтрагдж байгаа Бекки даас өглөөний мэнд хүргэе. Зочдтой болон үзэгчтэй өглөөний мэндийг хүргэе. Тэгээд манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Кофе уух уу, цай уух уу? Би кофе ууя та. Кофе дэвшлээ. Цай ууя. Кофе. Чи. За. Беккигийн кофе цайгаа аялжих хооронд хэдүүлээ ярилцлага эхэлж байна. За, медлакс компанийнхаа танилцуулгаас эхлэе гэж бодож байна. медлакс компани маань бүгд найрамдах Солонгос улсын компани хэдэн жил үйл ажиллагаа явуулж байгаа, ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани юм бол? Усан медлакс тэгээс 소개를 좀 듣고 싶습니다. 몇 년도에 설립되고 몇 년 동안 활동을 하고 있는지 그거 좀. 메디톡스는 2000년도에 설립된 회사이고 현재까지 17년 동안 기업이 운영되어 온 상태입니다. 그리고 медлакс компани маань 2000 онд байгуулагдсан. Одоо энэ жил 17 дахь жилдээ одоо үйл ажиллагаа явуулж байна. 그리고 세계에서 네 번째로 보툴리늄 톡신 A를 이용해서 상품을 만들어낸 글로벌로 성장해 나가는 그러한 한국 기업입니다. 자, дэлхийд одоо ботокс имийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн дөрөвт одоо компани болж одоо өсч одоо хөгжиж байгаа Солонгос улсын одоо компани байнамаа. медлакс компани одоо энэ үйлдвэрлэсэн ботокс одоо бусад ботоксоос юугаараа давуу тал ялгаатай юм? Бас өөр ямар нэгэн ийм гоо сайхны ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм болоо? медлак스의 그 보톡스 약품이 타사의 보톡스 약품보다 어떤 차이점이 있는지, 그리고 보톡스 위에 다른 상품 약품을 제작하는지. 우선 그 메디톡스의 보톡스는 그 엄격한 품질 관리를 통해서 오리지널 미국 엘러간사의 그 보톡스라는 상품하고 가장 유사한 형태로 상품을 만들어내서 효과나 안전성 면에서 이제 가장 뛰어난 제품이고, 메디톡스는 보톡스뿐만 아니라 그 히아루알론산 필러를 만드는 그런 회사입니다. 자, манай компани одоо ботокс бүтээгдэхүүн нь болохоор одоо Америкийн нэгдсэн улсын хамгийн анхны одоо ботокс үйлдвэрлэсэн аллерген компанид ботокс одоо бүтээгдэхүүнтэй яг адилхан одоо маш одоо өндөр түвшний одоо хяналт шалгалтын дор бүтээгддэг өндөр түвшний одоо бүтээгдэхүүн байгаа. Тэгээ үүнээс гадна одоо филлер гоо сайхны филлер бүтээгдэхүүнээс үйлдвэрлэж байгаа. медлакс компанийнхаа гадаад харилцааны талаар бас сонирхмоор байна. Ер нь дэлхийн хэд хэдэн улстай хамтран ажилладаг. медлак스는 지금 해외 사업에 대해서 궁금하는데요. 좀 몇 개국하고 협력을 하고 있는지. 저희 뉴로녹스라는 제품 이름하에 저희가 31개국에 정식으로 등록이 되었고요. 그 약 70개국에 저희가 전 세계에 지금 판매하고 있습니다. 그래서 현재 한국에서는 마켓쉐어 넘버1이고요. 그리고 많은 국가에서도 저희가 직접 그 법인을 설립해서 지금 판매하고 있습니다. манай одоо медлакс одоо үйлдвэрлэсэн ботокс одоо бүтээгдэхүүнийг нийт одоо 31 орны одоо эмийн бүртгэл албан ёсоор бүртгүүлж одоо нийлүүлж байгаа. Мөн одоо нийтдээ дэлхийн одоо 70 орнд одоо манай бүтээгдэхүүн одоо худалдаалагдаж байгаа. Монголын одоо энэ арьс гооцлын ер нь дэлхийн одоо өндөр хөгжсөн орнуудтай харьцуулах юм бол хаана явсан болоо? Бас Алтан Зул эмч маань бас мэрэгжлийнх энэ асуултанд хариулах ах. Тэгэхээр сүүлийн үед болохоор манай хохид бүсгүүчил ганцхан хохид бүсгүүч төшилтэй бүгдээрээ ер нь бол энэ одоо гоо сайхантай их анхаардаг болж, энэ мэдээж хэрэг ер нь бол одоо альва улс орон хөгжиж дэвшгийн хэрээр бол байх зайлшгүй шаардлага хэрэгцээний нэг юм байна. Тэгэхээр сүүлийн үед болохоор одоо яг одоо хүмүүсийн хүсэл хэрэгцээ нь бол мэдээж аль ч орноос илүү тутахааргүй тийм шаардлагатай байгаад байгаа тийм ээ, гоё байх шаардлагатай. Харин энэ одоо хүсэл хэрэгцээ шаардлагад нийцсэн хэмжээний тийм одоо үйлчилгээ тийм ээ, эмчилгээ үйлчилгээ хийх тэдгээр нийцсэн хэмжээний тийм нөгөө бүтээгдэхүүнүүдээр үйлчилгээ үзүүлж чадж гэнэ үгүй бол манайх нь бас нэг юм манай орны хувьд бол нэг онцлог давуу тал байгаа нь болохоор их одоо дэлхийд одоо Солонгос улс байна, гоо сайхнаар тэргүүлэгч тийм ээ. Тэгэхээр харьцангуй одоо газар зүүн байршлын хувьд ойрхон мөн одоо их юм харилцан холбоотой сайдаагийн
одоо юунд дүнд энэ манайхны хувьд бол харьцангуй одоо өндөр одоо бусад орнтой харьцуулахад бол ийм чанартай бүтээгдэхүүн үйлчлэгийг бол бас авч чадчих гэж хэлмээр байгаа. Медлакс компани ботокс нь одоо тарилга болон цацлага гэж одоо төрүүлээд юм лээ. Одоо энэ хүү компани маань хувьд яг ямар үйлчлэгтэй яаж хийх юм бол? Яг ботокс гэдэг тарилгын хувьд асууж юм те. Тэгэхээр ботокс гэдэг тарилга маань одоо хүмүүст бас нэг ойлголт өгье те. Энэ болохоор булчингийн агшилтыг тавиулж сулруулснаар одоо яг гоо сайхны талаасаа шүү дээ. Тэгэхээр өрчлөө арилгадаг ийм тариа байгаа юм. Энэ болохоор ботулин гэдэг бактериэс гаргаж авсан одоо нингийн хор юм байгаа. Хэдий тэмцэл энэ зөвхөн тарилгын хэлбэрээр байдаг тийм ээ. Тэгэхээр цацдаг хэлбэр ийм ботокс гэж ер нь бол байдаггүй төрхтэй хэлбэрийг. Яг нь ботокс гэдэг нэрийн дор тэр брэнд нэрийн дор болохоор хүмүүс өрчлөөний эсрэг гэдэг ойлголттой болцсон учраас өрчлөөний эсрэг хэрэгэлдэг одоо бүхэл төрлийн тийм нөгөө одоо тос түрхлэг цацлага эдэрийг ботокс гэдэг буруу ойлголттой яваад байгаа. Түүнээс энэ бол зөвхөн тарилгын хэлбэрээр байдаг эмийн одоо биологийн бэлтгэл юм байгаа. Зарим хүмүүс бас энэ ботоксыг ингээд нэг хийлгүүлсэн баг те дараа нь ингээд зайлшгүй хийлгүүлэх шаардлага гараад байдаг гэж ярьдаг. Ер нь одоо яг энэ мэрэгжлийн хүнээс асуумаар байна те. Ер нь яг энэ ботокс нь яг ямар үйлчилгээтэй юм бэ те? Бас яг ингээд гадуур яриад байгаа шиг тийм муу зүйлүүд муу ур дагавар байдаг юм болоо. Ботокс 치료를 한번 받으신 분이 다음 나중에 다시 이렇게 받아야 되는 그런 상황도 발생한다고 이렇게 좀 많이 얘기를 드렸어요. 그래서 이 보톡스 제품을 치료를 받고 나서 어떤 뭐 이렇게 안 좋은 영향이 혹시 나중에 나오는지 그거 좀 궁금합니다. 제대로 트레이닝 받은 닥터 의사들에 의해서 시술을 받은 경우에는 부작용이 일어날 가능성은 거의 없다고 보는 게 맞고요. 이제 미용 쪽에 대한 개선을 위해서 치료받고 그거를 이제 유지하기 위해서 리터치하는 방식은 있을 수 있습니다. 하지만 제품을 통해서 발생할 수 있는 부작용은 제대로 트레이닝 받은 의사에 의해서 시술을 받는다고 하면 큰 문제는 없을 걸로 판단이 됩니다. За энэ хүү одоо эмчилгээг одоо яг аль биесны одоо сургалтаар дамжуулж одоо их эмчилгээ хийх эрхээ авсан тийм одоо эмчнэр одоо хийх юм бол одоо эргээд үүсэх сөрөг нөлөө бол барьцангуй бага гэж болно. Медлакс компани маань Монгол дахь бас аль биесны нээлт өнөөдөр тохиож байгаа юм. Тэгээд яаж бас Монгол дахь дистрибьютор компаниа сонгосон бол бас нээлтийн ажиллагааны талаар ярил. За 오늘은 그 медлакс 본고에서 그 медлакс 약품을 라운칭 행사가 있다고 했습니다. 그래서 어떻게 이렇게 대리 회사를 선정하고 이렇게 원고를 유통하게 됐는지. 저희가 이제 그 작년 2016년 11월에 시티 медлак스라는 그 회사를 이제 그 한국에 초청을 해서 그래서 직접 저희가 그 독점 계약을 맺었습니다. 그래서 그 독점 계약은 이제 저희 톡신 제품인 뉴로녹스 그리고 필러 제품인 유라미스 두 제품에 관해서 저희가 이제 5년간 독점을 이제 맺고 계약을 하였고요. 그리고 이제 저희는 정식으로 그 시티 медлак스라는 그 전문 회사랑 이제 그 회사만을 통해서만 납품을 하고 있는 상황입니다. 그래서 제가 지금 몽골에서 많은 그 루트로 지금 제품들이 들어오고 있다라고 들었는데요. 그래서 이제는 좀 제품은 이제 시티 медлак스를 통해서만 저희가 제품을 납품하고 있기 때문에 혹시나 다른 데서 물품을 받거나 그런 루트가 있었다면 꼭 시티 медлак스를 통해서 그 제품을 비즈니스를 하셨으면 한다라는 좀 말씀을 드리고 싶습니다. 자, манайх одоо өнгөрсөн 2016 оны 11-р сард Монголын Сити медлакс компанитай аль биесны дистрибьюторыг гэрээ хийснээр одоо Монгол зөвхөн өөрхийн бараа бүтээгдэхүүнийг Сити медлакс компаниар одоо нийлүүлэх одоо гэрээ 5 жилийн хугацаатай хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. Тэгээ үүний үндсэн дээр одоо Сити медлакс компани бол одоо Монгол аль биесны эрхтэй зөвшөөрлөлтөөр одоо манай одоо энэ ботокс бүтээгдэхүүнийг нийлүүлж байгаа. За одоо үүнээс өмнө бол одоо Монголын одоо гоо сайхны эмнэлэг клиникүүд бол одоо төрөл бүрийн одоо аргаар Монголд одоо оруулж ирдэг байсан. Одоо үүнийг бол одоо аль болох одоо аль биесны болгож одоо Сити медлакс цаашид одоо зөвхөн Сити медлакс компаниар дамжуулж одоо Монгол манай бүтээгдэхүүний бараа бүтээгдэхүүнийг авч ашиглаасай гэж хүсэж байна.
Ботокс нь арьс арчилгаанд одоо ингээ бас юм те залуужуулах юм үйлчилгээтэй байна. Ер нь анагаахын бусад салбарт бас хэрэгэлдэм болоо. Тийм тэгэхээр ботокс гэхээр яхаа дийлэх хүмүүсийн ойлголт болохоор гоо сайхны одоо зорилгоор хэрэгэлдэг гэсэн ойлголттой байгаа тийм ээ. Тэгэхээр энээс гадна бол энэ бол анагаах ухааны маш олон одоо салбарт хэрэглэгддэг тийм ээ. За одоо хамгийн их одоо гоо сайхны дараа хэрэглэгдэх салбар бол мэдрэлийн салбар байдаг. За сэргээн засах хөдөлгөөний засвар байдаг. Тэгэхээр төрөлхийн бага насны одоо төрөлхийн бага насны нэг юм тархины саажилттай хүүхдүүдэд бол хамгийн их хэрэглэгддэг эмчилгээний нэг байгаа. Тэгэхээр энэ үед болохоор хүүхдийн тархины саажилттай хүүхдүүд маань өөрсдөө булчингийн эмгэг хөдөлгөөнтэй байдаг тийм ээ. Эннээсээ болоод явж чадахгүй эсвэл одоо наазахын хүүхд ингээд харандаага барих, албаг барих юм одоо гарны хөдөлгөөн өдр алдагдсан байгаад тэгэхээр энэ үед болохоор эмгэг тэр чангаралтай эмгэг чангаралттай энэ тохиолдолд ботокс тарилгыг эдгээр хүүхдүүдэд хийж бас л амьдралд нь бас нэг одоо хэвийн амьдралд ороход нь нөгөө төхөөлж өгж байгаа энэ эмчилгээний нэг арга байгаа. За ингэ болохоор булчингд одоо ингэ судруулах зорилгоор ингэж хийдэг байна шүү дээ. За мөн за мэдрэлийн одоо практикт болохоор одоо харалтын дараах одоо эмгэг булчин чангаруулын үед хийдэг байх нь байна. Одоо маш хүчтэй толгой өвдөл мигрэний үед хийдэг байх нь байна. За мөн урлог одоо тийм ээ одоо энэ салбарт одоо шээс гарахгүй байх өвчний үед хийдэг. За проктологт хийдэг, сэтгцийн өвчнөд хийдэг. Тэгэхээр энэ бол тарилгыг болоод маш олон салбарт хийдэг. Тэгэхээр ганцхан одоо манайх нь бол ботоксыг бол ер нь юу гэж ойлгох шиг байна. Арьс арчилгааных гэж байна. Арьсны тийм ээ өвчлөлийн эсрэг гэж ойлгоод байх. Тэгэхээр одоо бол яг бусад салбарт бол маш өргөн хэрэглэгддэг энэ тарилга юм аа. Медтокс компани яг энэ хөө ботоксыг оруулж ирснээр одоо Сити, медлакс эмнэлэг бас яг энэ ботоксыг бүх төрлийн эрүүл мэндийн бүх салбарт одоо хэрэглэнэ гэсэн үг үү? Тэгнь. Тэгэхээр яг хөө энэ медтокс компанитай албан ёсны гэрээ байгуулад энэ оруулаад байгаа нь болохоор давуу тал нь юу вэ гэхээр энэ нэг тариа маань тийм ээ бас нэг онцлогтой байдаг. Энэ болохоор хадгалах болон тээвэрлэлтийн тодорхой горим шаарддаг тийм ээ. Өөрөөр хэлбэл дандаа одоо хасах 5 градус тийм ээ тээвэрлэж хадгалагддаг. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг одоо хангаж яг одоо чанартай одоо чанар нь алдагдаагүй аюулгүй бодис би одоо юу яхахын тулд одоо хэрэглэгчтэй очихын тулд албан ёсоор юм хийгдэж байгаа. Тэгэхээр энэ медтокс компани энэ ботулины энэ хор маань Монгол улсын эмийн бүртгэнд албан ёсоор бүртгэгдсэн байгаа. Харшилтай ч юм уу те бүтээгдэхүүн хэрэглээд сөрөг нөлөө үзүүлдэг хүмүүс байдаг шүү. Тэ хэрвээ тийм нөлөө гарвал эргээд одоо ямар хүмүүстэй холбогдох байдаг юм бол эсвэл хэрэглэж болохгүй гэсэн одоо онцлогтой хүмүүс байдаг юм болов? Мэдээж энэ чинь энэ маш олон одоо салбарт хэрэглэгддэг боловч тодорхой эмийн бэлтгэл тэр тусмаа биологийн бэлтгэлийн хувьд болохоор тодорхой заалттай байгаа. Хэрэглэж болохгүй хүмүүсийн гэсэн заалт одоо байдаг тийм ээ. Тэгэхээр Сити медлаксаар ингэж албан ёсоор оруулж ирж байгаагийн гол одоо бас нэг ач холбогдол нь гэхээр яг одоо мэрэгжлийн эмчнэр энийг зөв техникээр зөв хийх нь энэ гол ач холбогдол нь байгаа. Тэгэхээр манай компани маань энэ хүмүүстэй одоо өөрийнхөө эдний бүтээгдэхүүнийг борлуулахдаа заавал одоо яаж хийвэл хүндрэл гарахгүй байх уу тийм ээ яаж хадгалах уу ямар нэгэн хүндрэл гарвал ямар арга хэмжээ авах уу талаар зааж сургасны дараа нь бид нар бүтээгдэхүүнээ борлуулах нэг онцлогтой байгаа юм л та. Медтокс компани хувьд хэдий хэрэг ажилтсан бас эмч нартай бол компани талаар хэлэрэнгүү танилцуулбал. Медтоксээс анамж живоны юм 본인 정도 근무하시는지 그리고 좀 회사에 대해서 조금 더 자세하게 설명해보자. 메디톡스에 현재 근무하는 그 인원은 총 460명, 약 500명 정도 되는 인원이 같이 근무를 하고 있고, 그리고 한국의 미용 시장이 상당히 큰 시장을 형성을 하고 있는데 그 중에서 메디톡스의 제품이 가장 많이 팔리는 넘버원 제품이라고 말씀을 드릴 수가 있습니다. манай медтокс компанид одоо нийт 460 500 орчим одоо нийт ажилтан байгаа. Тэгээ одоо солонгосын одоо гоо сайхны салбар гэдэг бол бас нэлээд том зах зээл байгаа. Тэгээ энэ зах зээлд бол одоо манай медтокс компани хийсэн ботокс бүтээгдэхүүнүүд бол хамгийн одоо ихээр өргөнөөр ашиглагдж байгаамаа. Ариун цол хэмжээсээ нэг зүйлийг асуумаар нь ер нь ингээд Монгол улсад те яг энэ ботоксыг хэрэгжилж байгаад ямар нэгэн тийм нэг сөрөг үр дагавар гарсан юм тохиолдлууд ер нь байд юм болоо. Тэгээ Монголд ер нь ямар ботоксыг голдуу хэрэглээд байд юм бол?
Ер нь яг урд нь одоо албан ёсоор ингэж оруулж ирэхээс өмнө бол энэ голон гоо сайхны эмнэлгүүд маань бүгд ямар нэг аргаар гэсэн тийм ээ өөртөө тодорхой хэлбэлээр хууль бусаар гэсэн үг шүү дээ тийм ээ өөртөө чимдаандаа гартаа бариад ингээд авчирч хэрглэж ийсэн тийм ээ тэгэхээр энэ үед болохоор мэдээч хэрэг одоо хадгалт болон тээвэрлэлтийн горим тодорхой хэмжээгээр алдагдсан байж болзошгүй байдаг тийм ээ за тэгэхээр яг одоо энэ тарилгыг хэрэгжилж яхад одоо гардаг сөрөг үзэгдлүүд бас бий тийм ээ. Тэгэхээр энийг бид нар хамгийн гол нэг мэрэгсэн эмчнэр хийж явах хэрэгтэй, эмнэлэгт хийх хэрэгтэй. Түүнээс хүн болгон одоо энэ их амархан юм байна гэд хүн болгон тарчаад идэггүй. Хүн болгон бас одоо салуун болгон ч юм уу бол эмнэлэг биш салуун болгоноор тариулаад байж бас болохгүй юм байгаа. Хидээд тодорхой хэмжээгээр одоо энэ мань хүндрэл өгдөг тийм ээ. Ботоксны сайхан тарилга тал бий тэр нь болохоор яг ямар ч одоо өөрчлөлт гарсан байсан тэр нь эргэх процесс юм. Тодорхой хугацааны дараа эргэх хэвэндээ орно гэсэн үг шүү дээ. Юм гэхдээ хэдий одоо буцаад байранда ордог боловч энэ мэн хүнд болон гоо сайхны хувьд болохоор буруу булчинд тарих зэрэгээс болоод ийм сөрөг үзэгдүүд гарна шүү дээ. Тийм ээ жишээлбэл захих унах ч юм уу одоо буруу булчинд тарьснаар болоод одоо арьс өнжих ч юм уу тийм ээ зэрэг одоо сөрөг үзэгдэл гардаг л да. Монгол дахь одоо үйл ажиллагааны талаар цаашдаа ямар үйл ажиллагаанд ихээр төлөвлөж байгаа юм бол медлакс에서 몽골에서 앞으로 어떤 행사나 마케팅을 할 것인지 저희가 이제 이번에 저희 제품 뉴로녹스와 뉴라미스가 등록이 돼서 이제 이번에 처음으로 그 몽골에 와서 그 의사 110명을 초청을 했습니다. 그래서 그 피부과 의사 그 외에 이제 많은 그 플라스틱 서전 그리고 많은 의사들을 저희가 이비스 호텔에 초청을 해서요. 그 초청된 자리에서 저희가 그 애나토미, 얼굴 애나토미 그 렉처와 그리고 많은 그 시술법, 인젝션 시술법 그리고 저희 그 메디톡스의 회사 소개 그리고 제품 소개를 진행을 하였습니다. 그리고 이제 저희가 향후에도 이제 계속적으로 이제 몽골 의사 선생님들을 한국에도 초청을 하고 그리고 국내에도 초청을 해서 워크샵 및 그 트레이닝 세션을 계속적으로 지속적으로 진행을 해서 저희 제품 그리고 그 인젝션 하는 그런 방법 스킬들을 계속적으로 알릴 계획입니다. За манай компаниас өнөөдөр одоо Монголын EBS зочд буудалд одоо Монголын арьс гоо заслын одоо 110 эмч нарыг урьж оролцуулсан семинар одоо зохион байгуулсан. Тэгээ энэ семинар дээр одоо арьсны гоо сайхын эмч нар одоо хоорондоо одоо мэдлэгээ хуваалцсан ач холбогдолтой олон одоо лекц илтгэлийг одоо унш танилцуулсан байгаа. Тэгээ цаашид одоо хоёр орны хооронд эмч нарыг одоо харилцсан одоо солилцсон сургалтуудыг хийснээр одоо маань ботокс төрлийн бүтээгдэхүүнийг одоо хэрэглэх эмчилгээний одоо үр дүн нэмэгдүүлэх ийм одоо бодлогож маркетинг бодлогож ажиллаж байна. Бүтэнсэн өдөр бас бим гарагт бас яг энэ албан ёсны төлөөлөгч болсон нээлттэй хийсэн байгаа. Ер нь нээлтийн ёслол хэр болсон энэ талаараас мэдээлэл өгөөч. Тэгэхээр сая хэллээ тийм ээ. Тэгэхээр энэ манай медитокс компани маань Сити медлакс компаниар дамжуулан одоо албан ёсны нээлттэй өнөөдөр хийж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ үйл ажиллагаа бол арьс судлаач Монголын эмчнэрийн нийгэмлэг гэж байдаг тийм ээ. Тэгэхээр энэ маань жил болгон одоо хурлаа хийдэг. Энэ хуралдаа тогтцоолыг бид нар хамтран хийсэн. За гол зорилго маань одоо яг мэрэгжлийн эмчнэрт одоо энэ тарилгын аюулгүй байдал яаж тарих техник гарах хүндрэл зэрэгээс нь урьдчилан одоо сэргийлж одоо заавар зөвлөгөө өгөхтэй өөртөөхөө мэдээлэл хуваалцах зорилгоор хийгдэж байгаа. За яг хав цаашдаа тийм ээ энэ цаашдаа хэлж байгаа нь болохоор хоёр орны эмчнэрийг харилцан солилцож сургах тал дээр одоо бодлого барина гэж сайн хэллээ тийм ээ. Бидний бас нэг одоо зорж байгаа юм байна ганцхан гоо сайхны чиглэлээр биш. Ер нь бол одоо тэр түрүүний хэлсэн саажилттай хүүхдүүдэд хэрэглэх тал дээр нь энэ дээр болох нөхөн сэргээх эмчнэрийг одоо сургах солонгосоос эмчнэрийг мэрэгжлийн эмчнэр авчирч тийм ээ энэ одоо саажилттай хүүхдүүдэд тарих одоо энэ одоо практисыг одоо илүү нэвтрүүлэх талаар ажиллах гэсэн. Монголд өмнө нь яг ийм саажилттай хүүхдүүдээр яг энэ ботоксыг тарьчихсан болоо. Тэгэхээр анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нөхөн сэргээх сэргэн цэцлийн одоо тэнхэм гэж байдаг тийм ээ. Энэ тэнхэм маань Янсан их сургуулийн одоо сэргэн цэцлийн одоо профессоруудаар хамтран ноёдлон жил одоо 4 сард анх удаа
одоо энэ ийм эмчилгээний аргыг нэвтрүүлэх байдлаар тийм ээ 20 эмчнэр сургалт хийсэн. За энэ үйл ажиллагаа маань өргөжлүүлэн явсаар байгаад тийм ээ одоо эмчнэрээ сургах байдлаар явсаад байгаад түрүү 7 хоногийн өмнө яг энэ одоо 100-аад эмчнэрт одоо бас тэр Ёнсаг сургуулийн профессорууд ирээд 100-аад эмчнэрт мөн энэ одоо хүүхдүүдэд цаажилттай хүүхдүүдэд энэ тарилгыг яаж хийх техник заавар зөвлөгөө өгж ийм сургалт семинар бас болсон юм аа. Тэгэхээр ер нь бол дөнгөж Монголд бол хөгжиж байгаа одоо энэ талын салбар нь бол хөгжиж байгаа тийм ээ. Яг 2 хоногийн өмнө болохоор яг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль дээр одоо хүүхдийн нөхөн сэргийх одоо кабинет яг шинээр байгуулагдаад тэгээд энэ ботокс тарилга тарьсны дараа одоо хүүхдүүдийг одоо хөдлөх тийм ээ цэгийн засах ийм ажиллагааг нь бол ихээр төв шинээр кабинет нэгдсэн байлаа тийм ээ. Таны хувьд арьс гоо заслын чиглэлээр маш олон жилиг ажилласан байгаа. Тэгээд Солонгосын хөгжил бол мэдээч маш өндөр. Монголын нөхцөлд хөгжихэд бэрхшээлтэй зүйл нь юу гэдэг юм бол таасыг дотор нь ажилладаг хүний хувьд одоо яг юу хөгжүүлвэл юм эсвэл одоо эдийн засагч байдаг юм уу эсвэл одоо кабинетууд ч байдаг юм уу хэрэгтэй зүйлсүүд бас байдаг л байна. Яг энэ чиглэлээр одоо бол бидний хөгжлөхөөр энэ салбарыг арьс гоо заслын салбарыг бол хүмүүс яг шууд боддоор хэлэх юм бол их ашигтай салбар гэж харж л байна л да. Хараад ах шиг байна тийм ээ. Тийм болохоор мэрэгжлийн бус хүмүүс одоо илүү их ийм чиглэлийн имлэг салуунууд нээх хандлага бол сүүлийн үед бол маш их болсон тийм ээ. Тэгэхээр аль нэг боломжтой хүмүүс нь одоо эзэн яг мэрэгжлийн эмч биш боловч одоо ийм чиглэлийн имлэг гоо сайхны салуунууд ихээр нээгээд тэгээд эмчнэр одоо авч ажилуулах яхав энэ болно л доо. Гэхдээ яг мэрэгсэн байх эмчин мэрэгсэн байх мэрэгжилтэй байх гэдэг нь нэлээд чухал одоо энэ салбарыг хөгжүүлэхэд. Түүнээс биш одоо бол ерөнхий мэрэгжлийн эмчнэр эсвэл хамаагүй мэрэгжлийн эмчнэр энийг одоо за энийг тариад одоо хэдэн төгрөг авах гэдэг тийм нөгөө хандлага гаргаж байгаа. Тэгэхээр эннийхээ дагаад мэдээж сөрөг үзэгдэл гарна шүү дээ. Алдаа гарна, хүмүүсийн гомдол гарна. Тэгэхээр нийт одоо энэ гоо сайхны эмчин салбар даяараа нэр хүнд нь бууж байгаа унах тийм их асуудал бол гарч байгаа. Тэгэхээр яг энэ бодиттой сайхан энэ салбар яг шинжилгээ ухааныхаа хувьд хөгжөөсөө ихэд бол яг мэрэгсэн байх нь илүү чухал байдаг гэж хэлмээр байна. Хэрэглэгчтэй маань хувьд бас одоо юу гэдэг үнийг харж агаад аль болох хямдхан ч юм өөртөө одоо илүү хялбар тэр сонголтыг хийдэг. Гэтэ үр дүнд нь бол мэдээж мэрэгжлийн эмчдэр очих, мэрэгжлийн эмнэлэгт очих нь мэдээж маш өөр байдаг. Бас энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр хэрэгжилж байгаа хүмүүсийн үйлчлэгэн дээр болохоор хямд үнийг мэдээж эн чинь хүний өөрийнх нь амьдрал эмчнээс тодорхой хэмжээгээр үнийг бол харна л та. Гэтэ үнийн цаана тэгэхээр чанартай бүтээгдэхүүн гэдэг нэг юм байх хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр чанартай бүтээгдэхүүн гэдэг маань мэдээж хэрэг тодорхой хэмжээгээр технологийн зарцуулалт байгаа. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээгээр зардал гарч байгаа гэдэг. Тэгэхээр та бүхэн одоо өөртөө хэрэгжилж байгаа нэг удаа идэж байгаа хоол үндэндээ ямар их анхаардаг вэ? Энэ сайн хоол байна, муу хоол байна, хонсон хоол байна, хордсон хоол байна гэдэг тэ адилхан. Тэгэхээр өөрийнхөө биед хийгээ тэр нь урт удаан хугацаагаар хэдэн сараар жилээр байх одоо тийм ээ биед нь одоо ботокс ч юм уу филлер ч юм уу ийм юмдынхаа чанарыг бас сайн анхаараач гэж хэлмээр байгаа. Тэгэхээр энэ дээр ихэвчлэн нөгөө шууд өнгөцөл ботокс бол ботокс, филлер бол филлер одоо юу гэдгийг өөр юм бол гэл хардаг хань шүү дээ. Тэгэхээр таны биед урт удаан хугацаагаар байх энэ бүтээгдэхүүнийхээ чанарыг маш сайн харж ингэж одоо надад хожимо ямар нэгэн хор нөлөө үзүүлэхгүй биз энэ ямар нэгэн хавдрыг одоо өдөөх юм биш биз гэх мэтлэн энэ одоо чанар дээр бүтээгдэхүүний чанар дээр маш сайн анхаарах хэрэгтэй л гэж зөвлөмөр. Арьс арчилгааны хувьд ботоксыг ер нь хэдэн насныхан яг ингээд тариулах зүгээр гэдэм бэ? Тэгэхээр түрүүн ботоксон дээр насны хязгаар гэдэг дээр бол яс хэлэхэд их юм юу байл да. Ягаад тэгэхээр түрүү хэлсэн тийм ээ бага насны хүүхдүүд тариулж чинь тийм ээ 2 3 та хүүхдүүд өнгөж хөдөлд орох явах хөдөлгөөр эдгээр болгоноос аажил тавилах дээр. Мэдээч хэрэг одоо өвчлөө тогтсон бол тэрэнд болохоор аль ч наснаасаа хийж одоо болно тийм ээ өөртөө төстэй. Түүнээс биш яг тэдээс наснаас хойш хийн гэсэн тийм нөгөө нэг заалт байхгүй. Гэтэл нөгөө бас настай болсон хүмүүс бол харуултын дараа л эсвэл өвчин амдах одоо тэ тархины өвчин амдах мигрэний үед бол хийж шүү дээ. Тэгэхээр энд бол яг тодорхой насны бод зааг байхгүй. Өөрийнхөө хэрэгцээнээс хамаарал. Мөн яг арьс арчилгааны хувьд бас ингээд нөгөө урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэглэж болох уу? Үрчлэнээс урьдчилан сэргийлж бас биш л дээ. Яг ботокс гэдэг тарилга маань өөрөө булчинг агшаад үрчлээ үүсгэж байгаа юм булчингийн одоо сулруулж тийм ээ хөдөлгөөний одоо сулруулсны дүнд л одоо тэнэлгэж байгаа байна. Тэгэхээр яг урьдчилан сэргийлэхээр одоо тариад гэж бол бас болохгүй юм байна.
Зүгээр яг давтан тарьж болох уу гэвэл болно шүү дээ. Энэ дээр би бас нэг юмны талаар ярьж байгаа. Хүмүүсийн их хамгийн сонирхдаг юм болохоор ботокс ямар хугацаагаар бид байдгийг хурдан гардаг нөгөө удаан гардаг гэж асуудаг тийм ээ. Тэгэхээр яг энэ бол яг ботокс гарж ийн гэж ойлгож бас болохгүй байгаа. Яагаад тэгэхээр энэ тарилга маань нэг удаа хүн тарьсны дараа хэсэг газар тарьсныхан дараа нь булчин яг хэсэг газартай нөлөөлөд тухайн булчингийн одоо хөдлөгдөг мэдрэлийн тэр рецепторт нь 20 хийснээр өөрөө маш хурдан задраад одоо алга болдог. Өөрөөр хэлбэл ерөөсөө цаг 30 минут 90 минутын хугацаанд нөлөөлөд задраад алга болдог. Тэгвэл яагаад ботоксны үйлчлэгээ 4 сарын дараа, 5 сарын дараа ч юм уу 6 сарын дараа гардаг гэж ярьдаг вэ гэхээр тэр булчиндаа 20 хийсэн одоо хөдөлгөөнд мэдэрдэг рецептор нь 20 хийсэн булчин маань дахиж мэдрэлжээд дахиж сэргэх хугацаа л ийм хугацаа юм байна. Тэгээс яг ботокс нь ийм хугацаагаар хүний биед байдаг гэж ойлгож болохгүй байна. Медлакс компани хувьд 17 жилийн түүхтэй гэсэн. Тэгээд бусад компаниудыг бодвол гадаад харилцаан дээр юугаар одоо өөрчлөлтөд даваа талтай гэдэг юм бол Монгол улсын одоо яг энэ хэрэглэгчдэд бас юугаар ашигтай байгаа бол хөнгөлөлт урамшуулал ирээдүйд үзүүлэх болов. Медлаксаас солиотой 10 жилийн 동안 활동 하셨는데 그 활동 좀 어떤 특징이 있는지 그리고 몽골 우리 그 환자들한테 고객들한테 앞으로 어떤 이렇게 좀 특별한 우대를 해주실 그 전략을 가지고 계시는지. 저희 그 메디톡스는 17년 동안 급성장을 해왔습니다. 그래서 2006년에 저희 뉴로록스를 저희가 그 시판을 한 후에 한국을 기점으로 저희가 마켓쇼 1위를 했고요. 그리고 이제 많은 국가들에서 저희가 이제 법인도 설립하고 그리고 일부 큰 국가에서는 마켓쇼 1위를 지금 차지하고 있는 국가들도 많습니다. 그래서 계속적으로 급성장하고 있는 회사고요. 그거에 맞춰서 많은 공장들도 첫 번째 우리 1공장에서부터 2공장, 3공장 총 지금 3개의 공장을 가지고 있고 그리고 R&D 센터도 이번 2016년에 설립이 다 되었습니다. 그 외에 글로벌 비즈니스 센터도 서울의 한복판에 센터에 지금 저희가 그 만들어서 지금 거기서 업무를 하고 있고요. 그래서 저희는 그 몽골에 이제 한류 비즈니스도 있고 하니까 저희가 향후에는 그 지속적으로 저희가 한국에도 초대하고 그리고 몽골에서도 지속적인 뭐 마케팅 서포트 그리고 이제 교육을 할 계획입니다. манай компани 2000 он байгууллагатай эрчимтэй өсөн дэвж байгаа компаниудын солонгосын компаниуд нэг байгаа. 2006 онд одоо анхны энэ ботокс төрлийн бүтээгдэхүүнийг гаргаснаар солонгостой одоо солонгосын гоо сайхны зах зээлд 1 номерын одоо байранд л байгаа. Тэгээ үүнээс хойш одоо компани одоо өргөжүүлж томруулах одоо үйл ажиллагааг эрчимтэй хөгжүүлээд одоо 1-р үйлдвэр, 2-р үйлдвэр, 3-р үйлдвэр мөн одоо саяхан одоо судалгаа хөгжүүлэлтийн төв гэж тустай байгуулад мөн сөвөд одоо өөрсдийн бас компани доторх бас гоо сайхны имлэг бас байгуулсан байгаа. Тэгээ цаашид бол одоо Монголд одоо энэ солонгосын K-pop халиу одоо соёл одоо бас нэвтэрч байгаа. Тэгэхээр Монгол залуучууд үйлчлэгчдийн эмч мэргэжлүүдийг солонгост одоо урьж аваачих мөн одоо солонгосын одоо алдартай томоохон их сургуулиудын мэргэжлийн одоо эмч нарыг бас Монгол тогтмол авчирч одоо сургалт зохион байгуулах. Тэгээ энэ чиглэлээр бол төлхөө одоо бас ажиллана. Ер нь яг ингээд анагаах хүний салбарт яг ингээд ботокс маань ингээд заа ингээд бүхэл салбарт нь хэрэгжилж болохоор юм байна. Ер нь яг ингээд одоо яг монголчууд бас түрүү хэлсэнтэй дандаа ингээд арьс гооцлаар нь ойлгодог болсон гэсэн. Ер нь яг ингээд мэргэжлийн хүнээс асуухад ер нь яг хизээ яг энэ ботокс гэдэг зүйлийг те манайх ингээд эрүүл мэндийн салбарт ингээд бүрэн төгс оруулж иж дуусах болоо те хизээ энэ ингээд бидний өдөр тутмын хэрэглээ шиг ч юм уу яг ингээд эрүүл мэндтэй яг хэрэгтэй үндэ ингээд хүрэх бол тэгэхээр яг ботоксыг тарилгахаа түүхийг тэгвэл товч дурдаа гэж бодож байна л да. Тэгэхээр энэ тарилгыг бол анх 100 жилийн өмнө бол ер нь хүнсний хордлого маягаар хоолны хордлогын үед болохоор хүмүүс ходоод гэсний одоо өвчин нөр өвдөж зарим тохиолдолд нас орсон тохиолдлуудаар ийм одоо булчин сулруулдаг хор одоо энэ байдаг юм байна тийм ээ бактериас ялгардаг юм байна гэж анх тэмдэглэж мэдээлж ирсэн тийм ээ. За яг 20 жилийн өмнө тийм ээ анх одоо бол нэг нүдний эмч маань одоо энэ булчин сулруулдаг гэсэн чинь нүдний эмч энэ тарилгыг одоо солиор гэж ярьдаг шүү дээ бид нар тийм ээ. Нүдний солиорыг эмчлэх зорилгоор хийхэд түүний тухны өрчлөөс давхар арилж исэн гэдэг юмыг анх нөгөө тэмдэглэж аваад тэгээд энийгээ цааш нь хөгжүүлээд ингээд явсаар байгаад энэ мэн одоо гоо сайхны салбарт бол их
бат бөх суугаад ингээд хэрэглэгддэг тарилга болсон. Тэгэхээр яг одоо бол дэлхийд даяар зах зээлчүүдийн нөгөө юугаа бодсон энэ болохоор яг гоо сайхны тарилгаар бол маш өргөн хэрэглэгддэг тийм ээ. Энийг болохоор мэддэг. Манайх одоо хизээ яг одоо бусад одоо мэрэгжлийн эмчнэр нь одоо жишээлбэл нүдний практик юм уу түрүүнийсэн проктолог, урологийн практик эмэгтэйчүүдэд сэтгцийн өвчтөнд хэрэглэх байхэр энэ бол бидний бас нэг үйл ажиллагаатай тодорхой хэмжээр холбоотой гарах байх л да. Бид нар яг энэ дагуудаа нөгөө эмчнэрээ байн мэрэгжлүүлж сургах одоо бидний одоо хамгийн ойрын зорилго нь гоо сайхны эмчнэрээс гадна түрүүний хэлсэн нөхөн сэргээх одоо цэцлэн эмчнэрт одоо хүүхдүүдэд хэрэглэх энийг илүү батсуулгасны дараагийнхаа юмнуудыг одоо мэрэгжлийн нөгөө мэдрэлийн эмчнэрт одоо энэ ботоксыг яаж мэдрэлийн өвчнөд хэрэглэх талаар сургалтуудыг хийсэн дараа л одоо бүгдээрээ өргөн сайн мэддэг болох байх л та. Монголд ер нь яг албан ёсны ингээд эрэгтэйгээр ингээд худалдаалагдаж байгаа ботокс хэрэг байд юм болоо танах одоо анхных болов уу? Тэгэхээр албан ёсны эрэгтэйгээр худалдаалж байгаа ботокс маань одоо энэ манай медлакс компаниас энэ компани одоо цорын ганц гэж хэлж болно. Ер нь бол яг ботокс гэхээр одоо их олон компани байдаг л дээ дэлхийд даяар. Энэ бол зөвхөн одоо ер нь бол 7-8 компани байдаг дэлхийд даяар шүү дээ. Хэдий тийм боловч ботокс маань айгүй олон нэрийн нэршлийн дор одоо ингэж байдаг олон төрлийн ботокс байдаг гэж хүмүүс боддог. Тэгэхээр үйлдвэрлэгч компани маань гаргаж байгаа улс орн болгондоо ч юм уу их хвчлэг бүс бүтгтаа ч юм уу тодорхой нэг брэнд нэрийн дор гаргадаг учраас хүмүүс их олон нөгөө төрлийн ботокс байдаг гэж ойлгоод ах шиг байна. Тэгэхээр энэ мэн бас яг тийм биш хаа үйлдвэрлэгч орн маань үйлдвэрлэгч нар маань их цөөхөн одоо юм байдаг. Яагаад гэвэл энэ биологийн том үйлдвэрүүд байх хэрэгтэй болохоор байдаг байна. Хэрэглэгчд маань ботоксыг хэрэглэхийг хүсээд байвал хаана очиж яаж холбогдох юм бол үний үед хэр үнэтэй байдаг. Тэгэхээр ботоксыг бол маш олон газар хэрэгжилж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо би яг тодорхой тэнд очиж энд очиж гэж хэлж чадахгүй. Гол нь хэрэглэгчнэр маань гол одоо ботоксыг хэрэглэхдээ шалгуур маань энэ ботокс маань Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдсэн аюулгүй байдлыг хангасан, хадгалт болон тээвэрлэлтийг хангасан тийм одоо ботоксыг хэрэгжилж ийн үгүй юу гэдгийг л хэрэглэгч маань өөрсдөө давхар шалгаж үзвэл боллоо тийм ээ. За тэгэх юм бол үүний хувьд болохоор мэдээж энэ болохоор тухайн эмчийн ур чадвар тийм ээ эмнэлгийнх нь өөрийнх нь статус тэгээд одоо хэдийн хэмжээтэй хийх гэж байгаас бол маш их хэлбэл цэцгэлтэй. Эцэст нь бас Монголын үзэгчдэд хандаж медлакс компани хүмүүс ба юу гэж хэлмээр байгаа бол 마지막에 이렇게 TV 시청자들한테 그래서 하실 말씀이 있으시면 보톨리늄 톡신이나 필러를 가지고 치료를 받는 거는 가장 중요한 게 어떤 제품으로 어떤 사람한테 치료를 받느냐가 제일 중요하다고 생각을 합니다. 그래서 공식적으로 허가된 제품을 가지고 잘 트레이닝이 된 의사들을 통해서 시술을 받는 게 안전성 측면이나 효과적인 측면에서 가장 우수한 방법이라고 생각을 합니다. 그 점을 꼭 기억을 해주셨으면 좋겠습니다. 어떤 보톡스 бүтээгдэхүүн, мөн филлер гэдэг бүтээгдэхүүний эмчилгээнийг одоо авахд хамгийн гол нь одоо ямар бүтээгдэхүүн хаана үйлдвэрсэн, ямар бүтээгдэхүүн хэрэгжилж байна, мөн одоо тэрийг хаана эмчилүүлж байна. Тэр нь бол одоо хамгийн чухал. Тэгээ тийм болохоор одоо албан ёсоор одоо бүртгүүлж албан ёсоор одоо орж ирж байгаа юм бүтээгдэхүүн орж ирсэн байна уу? Мөн одоо тухайн эмчилгээ авж байгаа эмнэлэг клиник маань одоо тухайн одоо энэ эмчилгээ хийх одоо мэрэгсэн байна уу? Мэрэгжлийн одоо эмчтэй байна уу? Тэгээ үүнийг энэ хоёрыг л одоо их сайн анхаарах нь одоо энэ эмчилгээний үр дүн гарах мөн одоо цаашид ямар нэг одоо гаж нөлөө гарахаас сэргийлэхэд одоо хамгийн гол үүнийг одоо манай хэрэглэгчид зөвчд маань одоо их сайн анхаарах хэрэгтэй хаа. Монголд яг аль биесээр худалдаалагдаж байгаа энэ медлакс компани яг энэ ботоксыг санаа компаниар дамжуулан бусад гоо сайхны газрууд эмнэлгүүд маань авах боломжтой юу? Угаасаа тэгэхээр Сити медлакс компани маань эм ханган нийлүүлэх байгаа. Тэгэхээр энэ эм ханган нийлүүлэхээр дамжуулан одоо бусад эмнэлгүүдэд тэр би гоо сайхан гэж хэлмээргүй байгаа. Тэгэхээр эмнэлгүүдэд одоо энэ эмчнэр маань авч хэрэглэх боломжтой байгаа. Таних тэмдэг одоо хуурамчаар зарагддаг шүү дээ. Тэгэхээр таних тэмдгийн хувьд ч юм уу лацлог нь ямар гэдэг юм бэ? Тэгэхээр яг энэ болохоор Монгол улсын эмийн бүртгэл бүртгэсэн болохоор энэ ботокс тарилгын хайрцаган дээрээ болохоор Монгол улс зориулагдсан серийн дугаартай байдаг тийм ээ. Тэгэхээр нэг тохиолдолтой. Бидний урилгыг хүлээн авч студид маань хүрэлцэн ирж үзэгч ийм хэрэгтэй мэдээллийг хүргэсэнд баярлалаа. Тэгээд ТV зан сэтгүүлийн шинэ дугаарыг
бас бэлгэлж байна. За баярлалаа. Тэгээ яг Монгол улс маань тий албан ёсны ботоксыг бас хэрэглэх болсонд маш их баяртай. Өнөөдрийн зочноор медлакс компани гүйцэтгэх захирал Оо Юнгийн, за медлакс компани гадаад харилцааны менежер Дэвид Чой, за мөн арьс арчилгааны гоо сайхны их эмч, за алтан зул, за орчуулагч Төвшин нар үрэгт ирсэн байна. Бидний урилгыг хүлээн авч студид маань ярилцсан баярлалаа. Энэ түрээд кофе цай ярилцлагын нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.